Монгол улсын ерөнхийлөгчийн Эвелдор, ерөнхийлөгчийн тамгын газар, гадаад харилцааны яам, нэгц үндэсний байгууллага хамтран Улаанбаатар хотны зохион байгуулж байгаа ногоон ирээдүйн төлөө сэдэвт дэлхийн эмэгтэйчүүдийн чуулга уулзалт төрийн ордонд өнөөдөр эхэллээ. Уулзалтанд нэгц үндэсний байгууллагын ерөнхий найрамд бичгийн даргын орлогч Амина Мухамед, бүгд найрамдах Словен улсын ерөнхийлөгч Наташа Пирс Мусар, бүгд найрамдах Киргиз улсын тэргүүн хатагтай Айгул Жапарова зэрэг дэлхийн олон орноос зочид төлөөлөгчд ирж оролцож байгаа бол орон нутгаас 204 төлөөлөгч хүрэлцэн ирсэн юм а. Энэ Монгол улс төдийгүй дэлхийн нийтээр энэ ногоон дэлхийг бий болгохын төлөө тэр дундаа өгт эмгтээчүүдийн дуу хоолойг илүү одоо түлхүү хөрөхийн төлөө энэ одоо хурал мэн зохион байгуулагдчихж байгаа. Тэгэхээр энд ч гэсэн одоо Монгол эмгтээчүүд маань дуу хоолойгоо хөргөж ажиллаж байгаа баяртай байна. Гэр бүл болоод албан байгууллага тий улс орны төвшөндийн эмгтээчүүдийн оролцоо өөрөө маш өндөр үүрэг гүйцэтгэдэг учраас энэ эмгтээчүүд рүү чиглэсэн салбар салбарын одоо энэ дэлхийн нийтээрээ хүлэн зөвшөөрч байгаа нэгдсэн үндэсний байгууллагаас гарсан 17 зорилтын дагуу бид нар сегментлсэн энэ боловсролыг олгох араас нь эдийн засгаар дэмжих эргээд доктортой юм үр дүн тасралтгүй авч явахыг бид нэр чиглүүлж ийж энэ маань илүү одоо амжилттайг болж тий дэлхийн нийтэд хүлээх Монгол улсын үүргээ бас нэр төртөө биелүүлэх боломж бид нарт олно гэж харж байгаа. Анх удаага Монголд болж байгаа энэ одоо дэлхийн чуулганд тий бас өөрийнхөө хувь нэмэр оролцоог оруулж за салбар хилцүүлэгт бас орон нутгийн дуу хоолойг хүргэж ажиллаж байгаа тал талархалтай бас баяртай байна. Байгалийн гамшиг, янз бүрийн бэрхшээл хүндрэлтэй асуудлуудад эмэгтэйчүүд голдуу одоо өртөж байдаг. Форумын үеэр манай байгууллага нэгц үндэсний байгууллагын ажилтур хөшлийн байгууллагын зүгээс бол эмэгтэйчүүд ялангуяа энэ жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгч эмэгтэйчүүдэд ажилбагдл өгч бас оролцож байгаа. Форумын нээлтэнд Монгол улсын ерөнхийлөгч, Словен улсын ерөнхийлөгч, Монгол улсын гадаад харилцааны сайд болон эмэгтэйчүүдийн холбооны ерөнхийлөгч нар эмэгтэйчүүдийг чадварчлах чиглэлээр үг хэлсэнд бол миний бие бас талархалтай байна. Ногоон хөгжлийн төлөө одоо онцлох зүйл бол энэ уур амьсгалын өөрчлөлт явагдаж байгаатай холбогдуулан Нүбийн зүгээс, ЮНИДО, Нүби ажил үргэлжлийн байгууллагын зүгээс энэ тогтвортой хөгжил байгаль орчныг хамгаалахад хөнгөн ажилтурлалыг одоо хөгжилд дэмжлэг үзүүлэх нь одоо чухал юм а гэдэг дээр би анхаарал одоо хандуулж байгаа. Ногоон ирээдүйн төлөө сэдэвт дэлхийн эмэгтэйчүүдийн чуулга уулзалт үндсэн хуралдаанаас гадна 6 салбар хуралдаанаар үргэлжлэнэ. Тодорхойлбол байгаль орчин чиглэсэн үйл ажиллагааг эрчимжүүлэхэд эмэгтэй манлайлагчдын оролцоо, тогтвортой ирээдүй, хүнсний тогтолцоог бүрдүүлэхэд эмэгтэйчүүдийн өвөрөг, дижитал эдийн засаг дахь эмэгтэйчүүдийн оролцоо, гендерийн тэгш эдийн засаг, эмэгтэйчүүд өгтөг чадварчлуулахад боловсролын ач холбогдол нөлөө, спорт, урлаг соёлын салбар дахь гендерийн тэгш байдал юм.